сайн байцгаана уу? За миний бичлэг үргэлжилсээр өнөөдөр хэдүүлээ Токиод өнгөрөх сүүлийн өдөр болон Токиогоос Осака руу явсан бичлэгтэй хамтдаа байх болно. За бид гурав өнөөдөр нэгэн сонирхолтой, за тэгээд Японд байдаг маш алдартай, маш том худалдааны гудамж дээр ирсэн байна. За би сая энийг зүгээр ганц тоглолтоор л аваад аялгууд аваад өгчлөө. Аялгаа 2 тоглосон. Хоёуланд нь чадаагүй. Шинжэку гудамж дээр явж гин жаахан охингаа тэнэж хамар үжих гэж байна. За бид гурав аялал үргэлжилсээр өнөөдөр бол Токиод өнгөрөөж байгаа сүүлийн өдөр байгаа. Тэгээд бид гурав бол эхлээд Акихабара гэдэг Японы Токио хотод байрладаг ийм алдартай том худалдааны дүүрэг дээр очиж үзсэн. Тэгээд энэ дүүрэг бол цахилгаан бараа, томоохон электрон дэлгүүрүүд болон ийм жижиг сэлбэг хэрэгслийн дэлгүүрүүд бас байдаг. За мөн аниме болон мангагаар маш их алдартай. Тэгээд аниме дуртай хүмүүсийн бол Diwajin гэж нэрлэгддэг юм байлээ. Нэрэл яг орчинд нь очихоор тийм байсан. За бас нэгэн сонирхолтой зүйл нь бол гудамжны соёл болон одоо нөгөө үйлчлэгчийн хувцастай кофе шопууд гих мэтчлэнгээр ийм сонин содон ийм дүүрэг санагдсан. За бид гурав энэ дүүргээс гараад Шинжукуд ирсэн байна. За Шинжукуд яах гэж ирсэн бэ гэхээр аялгау яг энэ динозаврын толгойг ирж үзнэ. Энд зураг авах зорилгоор ирсэн. Тэгээд энэ талаар бол аялгау мэдгүй байжгаад Токиод ирснийхаа дараа мэдсэн юм шиг байгаа. Тэгээ буцаа Шинжукуд очиод энэ газрыг би үзмээр байна гэж хэлээд тэгээд энэ газартаа ирсэн. Мөн уламжлал ёсоор аялгаугийн хамгийн хайртай амьтан бол муур. Тэгээд муурныхаа дэлгэцэн дээр дахиад ирсэн. За ингээд дэлхийн хамгийн олон зорчигч дайран өнгөрдөг төмөр замын бодолтой Шинжукуд сүүлийн өдрөө бид гурав дахин ирсэн байгаа. За нэг энэ өдөр нэг иймэрхүү өнгөрсөн. Өргөжлүүлээд хэдүүлээ Токиогоос Осака руу явах өдрийн маань бичлэг эхэлж байна. За ямар ч байсан бид гурав ийм байрлсан энэхүү өчид бодол маань, хотел маань үнэхээр гоё, тав тухтай, бас дулаахан, тэгээ үйлчилгээ сайтай, өглөөний цайн гоё. За нэг ийм гоё буудал байрсандаа маш их баяртай байгаа. За сэтгэл ханамж бол бүр 1000% байсан гэж хэлж болно. Ингээд бид гурав буудлаасаа гараад Шинкансенд суух гад Шинкансныхаа буудал руу явж гин. За ямар ч байсан Шинкансен маань 11:30 гээд хөдлөн. Тэрнээс өмнө бид гурав бол нэг цагийн өмнө очсон бай гэсэн тооцоотой аажуу тайван явсаар байгаад суух газраа ирлээ. Өглөөний мэнд. За өнөөдөр 2024 оны 12 дугаар сарын 25-ны өдөр байна. Бид нэр Японд ирээд 8 хүнсэн байна. За өнөөдөр бид нэр Токиогоос Осака руу явах гэж байна. Тэгээд Шинкансны галтрагны бодол дээр ирсэн. Одоо хүлээгээд байж байна. Бид Starbucks дотор орж ирсэн. Хүлээгээ сууж байна. Аялал энд байна. За ингээд Токиод өнгөрөөсөн 7 хоног бол үнэхээр гоё 7 хоног байлаа. Маш их зүйлийг үзэж харж мэдэж авсан. Дээр нь суралцах зүйл маш ихтэй. Үзэж харах зүйл ихтэй. Ийм 7 хоног болж өнгөрлөө. Гэхдээ цаг хугацаа бол маш хурдан өдөр хоногуд өнгөрөөд баслаа. Тэгээ одоо ямар ч байсан бид гурав өнөөдөр Осакад очиод маргааш бидэд Киото орно. Маргааш Киотод өдрийг өнгөрөөгөөд за ингээд ямар ч байсан Осакад бид нэр 4 хоног байгаа. Тэгээд Осакагаас Таиланд, Бангкок руу ниснэ.
За, аялал Японд ирээд 8 болсон байна. Тэгээ 8 хоногод ямар байна? Одоо ингээд Токиог орох явах гэж штэ. Осака руу явах гэж. Ер нь яг хөө Токио таалагдсан. Гоё юмсан. Хамгийн гоё үзүр гэхээр бүгдээ л гоё байсан тийм. Тэгээ хамгийн гоё нь юу вэ? Хамгийн гоё нь бүгдээрээс. Бүгдээрээ. За тэгээ бид гурав өчтөр бол нэлээд оройн унтсан. Нойр өрөхгүй байж байгаа. Тэгээд айлгойтой ч орондоо баахан тоглож хөвтөж байгаа. Буцалдаж тоглосон. Тэгээд ямар ч байсан босч өглөөнийхөө цаг тухтай сайхан уучаад, кофе уучаад тэгээд бодлосоо гараад тэгээд бид гурав бол нөө аялахдаа ер нь ингэж яарах айгу дургу тий аялгаа аль болох эрт тайван эрт тэгээ юмаа маш сайн шалгаад юмыг эрт амжуулах айгу дуртай. Тэгээд ямар ч байсан одоо ч гэсэн Шинкансенгаас урах гад ирсэн байна. Тэгээд Осака руу 2 цаг яваад гэсэн баха тий. Тий, бас тий 2 цаг гэсэн. Маргааш аялал бас аягүй гоё. Өнөөдөр бол ямар ч байсан Осакад очиод тэр хавтайгаа танилцаад өөр юу хийх боломж байна, ойрхон юу байна үзэндээ. Маргааш бол бас аягүй гоё аялал байна. Яагаад гэвэл маргааш Киото орно. Киото бол Японы одоо яг дээр үеэрээ байгаа гэх юм уу? Нэг их тийм өндөр байрлах энэ тэрэн ховор байгаа гэж би ойлгосон. Тэгээд маргааш амарчсан очиад үзээд Осака ч гэсэн юм яг хуучнаараа гоё байгаа гэж би сонссон. Тэгээд өнөөдөр бүгдээр хамтдаа Осака орцгоо. За 2016 онд Тэмүүлэн бид хоёр Токио хотод ирж исэн. Ингээд өмнөх бичлэгүүд дээр зөндөө би ярьжсэн. Тэгээд тухайн үедээ бол бид хоёр бол Шинкансен сууж үзэж байгаагүй, үзэх боломж байгаагүй. Дээр нь бас ажиллаар явж исэн учраас Токиодоос 7-8 хоног байсан ч гэсэн тийм яг юм Японы гоё сайхан юм газруудыг бол үзэж чадаагүй юм шиг надад санагдсан. Тухайн үедээ миний сэтгэлд хамгийн их хоногшсон зүйл бол Аква парк байсан. Аква паркыг сохондоо үзүүлсэн өмнөх бичлэгэн дээр бол гарсан байгаа. За энэ удаагийн аялал дээр бид хоёр яг аяллахын төлөвлөгөөг хоёлаа гаргаад сууж байхдаа ер нь Шинкансен сууж үзье. Гэхдээ нэг хотоос нөгөө хот руу ингээд яваад аялах боломжтой юм байна штэ. Токиод ийм олон он жохоор гээд тэгээ бид хоёр Осакад сүүлийн 4 хоногоо тааруулаад за тэгээд ямар ч байсан өөрсдийнхөө төлөвлөгөөнийхөө дагуу Шинкансен сууж үзэж байна. Тэгээд хурдны галт хэрэг шүү дээ. Тэгээ маш хурдтай явдаг. Дээр нь айгүй их цэвэрхэн, тогтой, тухтай ийм санагдчихлаа. Тэгээд Токиогоос Осака руу явхад бол ийм битүү барилгал харагдана. Харин хажууд нь манай Монгол орн бол үнэхээр уудам тал нутагтай, ийм гайхамшигтай орн юм шүү гэж би бас хэлмээр байна. За бид гурав Осака руу явж байхдаас нөгөө Фужи уулыг бас харсан. Тэгээ Фужи уулыг үзэх өдөр маань айгүй хүүтэн өдөр таарсан. Тэгээ салхин яг энэ Япон дулаахан юм шиг гэрнээ яг тэр өвлийн хүүтэн салхин бол үнэхээр аимшигтай. Амар хүүтэн салхитай байсан. Тийм болохоор охиноо дааруулахын тулд Фужи уулын аяллыг шууд цуцлаад өөр газар үзсэн байгаа. За гэлээж гэсэндээ охиндоо бас Шинкансен сууж явж байхдаа Фужи уулыг ойроос харуулад бас өөрийнхөө бичлэгэн дээр яг энэ Фужи уулын бичлэгийг авч үлдсэндээ баяртай байна. За бид гурав Осака дээр бууцаа явж байгаа шүү байна. Тийм байна. Буусан байна. За Осакад буугаад бид гурав одоо хотынхоо төв рүү явж гин. Мэдээж хамгийн түрүүнд буудалтай очино. Ачаага буулгана, өрөөгөө хүлээж авна. За тэгээд дараагийнхаа маршрутыг гаргах байгаа. За бид гурвын хамгийн ихэнд хүлээж авсан галт хэрэг бол энэ хөөхөн Hello Kitty-тэй галт
галтрагнд суусан байгаа. Тэгээ айгүй хөөрхөн бүх юм ийм Hello Kitty гадам тотноггүй юм хөөрхөн Hello Kittyтэй байсан. Тэгээ надад бол айгүй хөөрхөн санагдсан. Тэгээд энэ хөөрхөн галтрагны дүрсийг бас өөрийнхөө видеон дээр аваад үлдчихийгээд би чинь хүлээж агаарэ. Би нэг бичлэг хийгээд таминэ гэж хагаад өөрийнхөө бичлэгэн дээр бас авч үлдсэндээ баяртай байна. За ингээд бид гурван аялал цаашаа үргэлжлүүлсээр одоо бүгдээрээ хамтдаа Осаката танилцъя. Нэр Осака бүр амар таалагдсан. Амар шүү. Бүр амар гоё байсан. Та нар ингээ анзаарч байгаа бол би дандаа хамгийн сүүлд нь яваад байгааз манай хоёр дандаа урдна. Тэгээд яагаад ийм байгаа вэ гэхээр манай хоёр бол үнэхээр туршлагатай аялагчид байгаа. Би бол даган баясагч. Тийм учраас дандаа ард нь явж байгаа. Үнэхээр ийм супер аялагчтай явж байгаа да. Би бол бүр юунаас ч айхгүй амар ийм эрэлхийг зөрөгтэй явж байгаа. Тэгээд хамгийн супер нь бол манай аав бол маршрутаа маш зөв гаргадаг. Гаргалгаагаа маш сайн олдог. Тэгээд хаашаа явахыг гэр бүлээрээ шийдээд явах маршрутыг аав эндээс явна. Ишээ тэгнэ. Тэдэн минут ингэн. Одоо ингэн гэд маш зөв төлөвлөдөг. Тийм учраас бид гурван аялал ямар ч саадгүй, ямар ч бэрхшээлгүй ийм гайхамшигтай аялж байгаа. Бид гуравт бол ямар ч хөтөж хэрэггүй. Бид гурвын хөтөж бол манай супер аав маань байна. За бид гурав явсаар байгаад ямар ч хэлсэн байрлах газраа ирлээ. Метроныхоо буудлаас 10 минут ч хүрэхгүй айгүй ойрхон ийм хотел сонгосон байгаа. Тэгээд ямар ч хэлсэн бид гурав эхлээд орж ачаагаа тавиад тэгээд буцаад гарыг гэсэн төлөвлөгөөтэй байгаа. За байрлах газар маань энд харагдаж байна. Ийм ойрхон газар. Тэгээ бид гурав ямар ч хэлсэн өнөөдөр бол Осака Tower руу очиж үзье. За тэгээд Осакагийн хамгийн алдартай газар бол нөгөө Дотон бүрийгээд гудамж байгаа шүү дээ. Тэгээд тэр гудамжийг бас очиж үзэх зорилготой бид гурав явж байна. За Осакад ирээд хамгийн ихний очих газар бол яалтчгүй Осака Tower байна. За бид гурав бол гэхдээ Осака Tower руу орохгүй. Яагаад гэвэл Токиод бид гурав ийм Tower, team Tower гэж зөндөө олон санхүү рүү орсон учраас энэ удаа бол зөвхөн гадна очиж гоё зураг авахуулаад энэ гудамжтай танилцаад тэгээд гудамжны гоё хоол энтрийн идэж үзэх, амсаж үзэх тэгээд ямар ч гэсэн үзэх ёстой газрууд дээр нь явж үзье гэсэн зорилготой явж байна. Энд нэрээ нэг юм сонирхолтой сум очтын хоолны газар байсан. Энэ яадаг вэ гэхээр хоолны порц нь бүр маш их юм порцтой хоолны газар. Яг энэ харагдаж байгаа гарын ус өгнөд бол 2017 оноос хойш одоо сумо барилдаж байгаа хүмүүсийн гарын усыг одоо ирж хоол идсэн одоо үйлчлүүлсэн сум очтын гарын ус гэсэн. Энэ амар гоё галтрыг харагдаж байгааз энэ дээр үеих. Тэгээд энэ бол Токиод бол байхгүй. Зөвхөн Осакад байгаа. За бид гурав дараагийн газар бол Осака Tower-аас цаашаа яваад Дотон бүрий дээр ирсэн байна. Дотон бүрий бол Осакагийн бүр хамгийн алдартай газар, хамгийн их хүн цугладаг газар. Бид гурыг очиход ч гэсэн бүр зарим годомжинд бүр ингээд хүний явган хүний төвжрэл үүсэх хэмжээний юм амар хүнтэй байсан. Яг энэ харагдаж байгаа хэсэг бол зөвхөн орох үүдний хэсэг байсан. Тэгээд бүгдээрээ хамтдаа Дотон бүрийтэй танилцъя.
Өнөөдрийн бид гурвын хамгийн сүүлд ирж байгаа газар бол Японы Осака хотын хамгийн алдартай за мөн амьд хэмнэлтэй дүүргүүдийн нэг болох Дотонбори дээр ирсэн байна. За ийм их хүнтэй нэрээ бид гурав гудамжаар алхаа явж байгаа зарим ийм урт гудамжинд бүр явган үний төвжрэл үүссэн бүр амар хүнтэй. Тэгээ бид гурав яг тэр гудамжаар нь бас ороогүй алсаас хараад пүү ямар амар юм бэ гэж хажуугаар нь өнгөрсөн байгаа. За Дотонборигийн онцлог бол мэдээж хамгийн түрүүнд нөгөө гэрэлт самбаруудаараа бол алдартай. Ялангуяа бол Гликомен гэдэг самбар Осакагийн бэлэг тэмдэг болж явж байгаа. За Осакад очсон, Дотонбори дээр очсон хүн болгон яг энэ самбар дээр бол зураг авахулдаг. За хоёр дахь нь бол мэдээж гудамжны хоол байна. Такояки 8-альчтай бөмбөлөг энэ харагдаж байна. Бид гурав бас эзэж үзсэн байгаа. Айгу гоё амттай. Гэхдээ аялгууд бол нэг таалагдаагүй юм шиг байлээ. Японы шарсан бин гэж бас байгаа. За мөн зугаа цэнгэлийн газрууд бол Дотонборид бол нэг төв цэг болсон байгаа. Үүнд бол театр, клуб, бар гэх мэтчлэнгээр байгаа. За мөн Дотонбори дээр ирдэг хүмүүсийн бас нэг үзхийг хүсдэг газар бол яг одоо харагдаж байгаа Туцагава гол байна. Тэгээ голын дагуу бол алхах, за мөн заваар аялах ийм үйлчлэгнүүдийг бас үзүүлдэг юм байлээ. За тэгээ энд бол яг Осакад дамжин өнгөрж байгаа, Осакад ирж үзэж байгаа хүн болгон яг энэ Дотонбори дээр цугладаг жинхэнэ одоо аялал жуулчлалын төв цэг. Энэ бол яа харахгүй мөн байна. Ярамент. За өнөөдөр бид гурав Токиогоос гараад Осакад ирсэн. За ингээд Осакагаар оройн аялал хийгээд явж байна. Яг миний арт талд байгаа зүйл бол Осакагийн хамгийн алдартай газар ирсэн байна. За энийг бүр хүл хөдөлгөөн маш ихтэй, жуулчид ихтэй, хятадууд аюул их байна. За тэгээд сая замдаа бас гудамжныхын хоолнуудыг бас идлээ. За тэгээд ер нь бол Осака бол аюул гоё байна. Энэ хамгийн алдартай. Тэгээ юугаар алдартай юм бүү мэд судлаа да. За энэгээр битүү жуулчид байна. Хүн хөдөлгөөн маш ихтэй. За түрүүн бид гурав за түрүүн бол бид гурав Осакагийн таавар орсон. Тэгээд Осакагийн таавар руу гарах сонирхол байсангүй. Зүгээр ямар ч хэсэн гадаа нь очиод зураг авахулаад. За тэгээд тэнд бас нэг сонирхолтой зүйл нь сумогийн хоолны газар байдаг юм байлээ. За тэгээд бас нэг алдартай нөгөө сумогийн сумочдын гарын үсэг 2007 оноос хойш маш олон хүний гарын үсэг тэнд бас цугларсан байсан. За би одоо та хэдэд дахиад нэг юм харуулъя. За ийм хүнтэй байна. Хүн хөдөлгөөн бол бүр маш их байд юм байна. За Осакагийн бас нэгэн сонирхолтой зүйл нь юу вэ гэхээр Осака яг хуучны яг Япон төрхөөрөө байгаа юм байлээ. За тэгээд Токиогоос бол шал өөр орчин угтсан. Дээр нэг тийм нам гүм ийм орчинтой байсан. За энд болохоор зэрэг яг нөө хүмүүсийн төвлөрдөг одоо хамгийн гол цэгүүд нь. За тэгээд Осака таавар руу очсон. Одоо бид нөгөө энэ алдартай муулын гадаа бас ирсэн байна. Дотонбори гэсэн баха. Дотонбори. За тэгээд энэ жилийн аялал дээр бол нэг айгүй гоё байгаа зүйл нь юу вэ гэхээр бид эд чинь нөгөө мигтэй авсан. Тийм болохоор хаанчсан, яаж бичлэг хийсэн яриа маань ерөөсөө сонсогдохгүй байх ч юм уу, тийм хэцүү зүйл бол ерөөсөө байхгүй. Тийм болохоор ямар ч байсан айгүй аз жаргалтайгаар бичлэгээ хийгээд яваад байгаа. Тэгээ өөрийгөө бодсон чинь бас бичлэг хийгээд хөөрхөн удсан байлээ. Бид гурвын хамгийн анхны бичлэг бол Улаанбаатараас Хонконг Диснейг үзчихсэн. За тэр бичлэгээс хойш бол одоо бид гурвын 3 дахь аялал маань явж байна. Энэ удаагийн аялал бол маш урт удаан хугацаагаар бидэд аялж явж байгаа.
1 сарын хугацаанд аялж байгаа. За Осакад одоо бид 3 маань 3 хоноод за 4 хоноод тэгээд 29-нд бид нэр Таиланд руу явнаа. За нөгөө алдартай газар чинь энэ байна. Манай хоёр энэ байна. За энд нэг усан амсны аялал хийдэг бол тэ. Хөөе, хоёроо. Энэ зураг яг яагаад алдартай илээ? Би сайн мэдэхгүй шүү. Мэдгүй, миний бодлоор хүмүүс Instagram төр дээрээ тавьсаар байгаа алдартай болсон баг. За Осакагийн энэхүү алдартай гэрэлт самбар нь бол Японы чихэр болон амттан үйлдвэрлэдэг ийм компани сурталчилгааны самбар болж таарсан. Тэгээд баг цаг судалгаа хийхэд бол мэдээлэл олцсон. Тэгээд самбар дээр бол уралдаанд төрүүлж байгаа тамирчин гараа өргөөд ийм бүйж буй дүрслэлтэй ийм самбар байна. Тэгээд анхны хувилбар нь бол 1935 онд суйрлаж байсан бол яг одоо бидэнд харагдаж байгаа энэхүү хувилбар нь бол 2014 онд солигдож байсан юм байна. За Токиод байхад нөгөө Шинжуку дээр муурны дэлгэц байгаад байсан шүү дээ. Би тэрийг бүх үйлслүүдийг бичиж авсан. Тэгсэн Осакад ирсэн чинь нөгөө нохооны бас юм бүрдэн дэлгэцийн бичлэг бас байт юм байна. Хөөрхөн санагдлаа. Осака хотын бэлэг тэмдэг болсон гайхамшигтай Дотон бүрийгээр хамтдаа аяллаа. Аялал маань үнэхээр сонирхолтой, аз жаргалтай. Авах ёстой зураг авлаа, хийх ёстой бичлэгээ хийлээ, идэх ёстой хоолоо идлээ. Өнөөдрийн маань аялал бол үнэхээр адал явдлаар дүүрэн сайхан аялал болж өндөрлөж байна. Ингээд бүгдээрээ хамтдаа одоо оройн хоолоо идээд тэгээд амрах байр руугаа явцгаана. Оройн хоол үнэхээр сайхан хамтдаа байлаа. Ингээд өнөөдрийн аялал маань өндөрлөж байна. Дараагийн бичлэгээрээ дахиад уулзъя. Түр баяртай.